Сайн мэцэд оо. Өнөөдөр маша бага хоёр анимашныг мэдгүй хүн бараг байхгүй лээ. Тэгвэл бид энэ удаагийн нэвтрүүлгээрээ маша бага хоёр анимашнтай холбоотой аимшигтай яриа нь мөн сонирхолтой баримтуудыг хүргэхэд бэлтгэлээ. Мөн бид энэ удаагийн дугаараа дижитал хөгжмийн актантай хамтран бэлтгэж байгааг хэлэхэд таатай байна. Хэрвээ та бүхэн өөрийн хөгжмийн боловсролтой хувь нэмрээ оруулахыг хүсвэл дижитал хөгжмийн актамийг зориулаа. Та бүхэн бидэнтэй хамт оорой. Маша багва хоёрын нэгэн аимшигтайраа байдаг гэж. Тэрхүү аимшигтайрааг сонсвол эрт үед Маша хэмээх бие болон сэтгцийн асуудалтай охин аав ээж хоёртойгоо амьдардаг байжээ. Гэтэл нэгэн өдөр тэрээр ойд явж байгаад төрчихж гин. Ядаж байхад удалгүй бороо орж эхэлсэн тул тэрээр нэгэн ой модны нүмерт хорогдов. Удалгүй бороо зогсход Маша охин нэг мэдхэд маш ихээр үлсэд цангасан анзаарна. Аргагүй эрхэнд ойгоор хисэн тэнүүчлэн идэх зүйл хайж явжээ. Аацуулж тэрээр ойгоор хисэн тэнүүчлэн явсаар санаандгүй тохиолдлоор гэрээ олсон байна. Гэтэл гэр нь онгорхой байх бөгөөд хамгийн аимшигтай аав ээж нь байхгүй бөгөөд гэрээр нь дүүрэн цус нүж хойлолдож баавгаан ул мөр үлдэж яг л баавгай аав ээж хоёрыг нь барьж идсэн гарцаагүй байв. Маша охин дэндүү жаахан учраас юу ч хийж чадалгүй хинэг нь түүн дээр ирж туслахыг хүлээлээ. Гэвч эсрэгээр түүнийг аврах нэг юм биш. Харин аав ээжиг нь барьж ирсэн баавгай эргэн ирж Маша охин руу аимшигтайгаар бархиржээ. Баавгай охиныг хаашинд сухтаалгалгүй ойрлох боломж ч олголгүй. Охиныг тэр чигт нь барьж идэх нь тэрээ. Маргааш өглөө нь болоход ойгоор явж байсан ойн хамгаалагч баавгаанд бариулсан аав ээж охин гурвын биеийн үлдэгдлийг ойгоос олсон байна. Хожим студийн уран бүтээлчд ой хамгаалагчийн ярьсан тэрхүү ярианаас сэдвлэн Маша бага хоёр анимашныг бүтээх санааг олсон гэн. За энэ бол яг үүнд баттай их сурулж байхгүй. Зөвхөн интернетээр хийсэн тэнүүчлэх аимшигын яриа байсан гэдгийг та бүхэн санах хэрэгтэй. Тиймээс одоо бүгдээр Маша бага хоёрыг сайхан гэгээлэг талаас нь авч үзцгээе. Маша бага хоёр анимашныг Олег Кузоков хэмээх энэхүү ах санаачлан Animacord студийнхан 2009 онд бүтээж байжээ. Энэхүү цуврал нь 25 хил рүү орчуулагдан 100 гаруй орн цацагдаад байгаа билээ. Маша бага хоёр бүтээл нь яг ижилхэн Маша бага хоёр хэмээх ижилхэн нэртэй үлгэрээс санаа авсан бүтээл юм. Гэхдээ тэрхүү үлгэр нь анимашнаасаа тэс өөр утгатай байх бөгөөд аимшиг том баавгаагаас зүгтэж ядсан зоригтой жаахан охины талаар үгүүлдэг байна. Үлгэрийн маш товчхон дурдвал эртээ үртэн цагт эмгүү өвгөн хоёр Маша химээх ач охины хамт амьдардаг байжээ. Нэгэн өдөр Маша охин найзуудын хамтаар ойруу мөөг жимс түүгээр явсан байна. Охид ойд жимсээ түүж байтал Маша охин найзуудаасаа төрчихшгэн. Маша охин ойгоор хисэн явсаар хамгийн бөглөө хэсэгт эзэнгүй бяцхан байшин олж гин. Тэрээр тэрхүү байшинд томоос том баага амьдардгийг яаж ч мэдэх үлээ. Яг тэр үед баага ойруу жимс түвхээр явсан тул гэртэй байгаагүй нь тэр ажээ. Оройн өдөш болоход баага гэртэй ирж Маша охиныг хараад маш ихээр баярлаж зүйтэй охин минь одоо чи надтай хамт амьдрна. Эндээс хаашаач явахгүй. Тийшин галлаж, будаа чанаж, намайг будаагаар холлох болно. Хэрэв чи эндээс явдаг юм бол би чамаа гүзэж очоод тасарч идэнэ хэмээн сүрдүүлжээ. Тийхүү охин баавгатай хамт нэлээд хэд хоног амьдрсны эцэс баавгаа баавгаа намайг ганцхан өдрийн хугацаатай тосгон руу минь явуулаач. Би өвөө эмээ хоёртоо бэлэг хүргэж өчгөөд ирээ гэжээ. Гэтэл баавга үгүй чи ойд төөрнө. Тиймээс бэлгээ надад өгч би хүргээд үгий гэжээ. Маша охин баавгаан хийснийг зөвшөөрөөд хуушуур хайрч томоос том хайрцагт хийж бэлтгээд баавгаан нуруунд үүрүүлжээ. Гэхдээ тэрээр чи өвөө эмээ хоёрт минь үнийг аваачч өг. Харин замдаа хайрцагийг онгоолож хуушуур дар хүрч огтхонч болохгүй шүү. Би өндөр царс модны оройд гарч чиний хойноос харж бай хэмээн захижээ. Баавгаа зөвшөөрөх үе охин баавгаан нуруунд үүрүүлсэн хайрцагдаа цэмэрхэн орчихдаг байна. Баавгаа явах замдаа үлсэд хуушуурнаас нь цөөн хийдэг идэх гэсэн ч охин түүнд хандан би чамайг харж байна шүү. Хуушуурыг идэж болохгүй гэж загсаар байгаад гэртээ хүргүүлж чаддаг байна. Баавгаа охины гэрийн гадаа хуушуурыг буулгах үед гэрийн нохойнууд баавгаа руу дайран айлгаж үргэж орхидог байна. Эцэстээ ойд төрж баавгаад барьцаалагдсан Маша охин
өөрийн хурц ухаанаараа баавгайг хуурн дөнгөж эмээ өвөө хоёртойгоо амдрын жаргажээ. Ерөнхийдөө үлрэгийн хувьд нэг иймэрхүү. Харин анимашн бүтээлийн хувьд баавгаан сайн дүрийн баавгай байдаг билээ. Анимашн дээрх Машагийн дүрийг дурдвал Маша охин нь Орсын Тюменд амьдардаг Славян охин ажээ. Тэрээр 6 настай хідээж гаха, яма, нохотойгоо хамт ойд амьдардаг бие даасан нэг юм. Ойн бүх амьтад түүнээс айдаг. Учир нь Маша охин тэднийг түүнтэй хамт тоглохыг байнга шаардан залхаадаг. Маша охин сууд ухаантай нэгэн бөгөөд тэрээр чоннуудын сэг болсон фургон машиныг супер фургон болгож өгдөг анги нь үүнийг баталдаг. Гиснээс Маша охин баавааг асуудалд оруулахгүй байхыг маш их хичээдэг гин. Харин баавгаа үргэлж хохирч үлддэг нь ердөөл баавгай азгүй их гэн шүү. Анимашныг бүтээхэд дэжлэн оролцсон Денисийн хэлснээр бол Маша охины дүрийг бодит түүнээс санаа авсан гэжээ. Тухайлбал 1990-д он төслийн удирдагч Олег далайн ирэг дээр амьдарч байхдаа нэгэн тун сэргэлэн бяцхан охиныг олж харжээ. Тэр охин маш нээлттэй байсан тул танихгүй хүмүүстэй хамт шатар товлож, усан цэлж, сүулдэ бараг бүхий л хүмүүсийг залхаж эхэлжээ. Эцсийн тэрээр Маша охины дүрийг бүтээх санаагаа түүнээс олж харсан байна. Сонноос Маша охин яагаад өсөхгүй байна вэ гэсэн асуулт үзэгчдийн тунд ихээр явдаг гин. Харин Олег энэ талаар хэлэхдээ үүнийг Петр байна л мэдэх байх хэмээн хошигнон хариулж байжээ. Олег нь анги бүрийн зохиолыг өөрөө бичжээ. Анимашныг бүтээх үе шатыг маш товчхон дурдвал. Эхлээд багийн гишүүд зохиолоо эцэслэн баталж, дараа нь тэд үзэгдэл бүрийн үргэлжлэх хугацаа, дүрүүдийг хэрхэн байрлуулж, бибитэй нь хэрхэн харьцуулахаа төлөвлөхийн тулд сторибордыг зурна. Дараа нь дууруулагч болон 3D артистуудын ажил эхэлж, эцсийн эвлүүлгийн ажил явагддаг байна. Анимашн дээр ярьдаг дүрүүд нь зөвхөн түүний үеэл Маша өвлийн өвөнөр л байдаг бол бусад дүрүүд нь авиагаар харилцдаг. Маша охины хамгийн анхны дуу оруулалтыг Алина Кукушкина хэмээх энэхүү охин 2009 онд 6 настайгаас эхлэн хийсэн бол 2015 оноос Варвара Саранцева, 2020 оноос Юлия Зуникова нар тус тус дуу оруулж байжээ. Учир нь охтын хоол 11-ээс 12 нас хүрэхэд маш ихээр өөрчлөгддөг байна. Харин баавгайн дуу Борис Кутневич хэмээх жүжигчин тогтмол дуу оруулсаар иржээ. Баавга гэсэс анимашны дараагийн гол дүр бол баава билээ. Маша түүнийг Мишка гэж дууддаг бөгөөд энэхүү нэр нь 1980 оны Москвагийн Олимпийн бэлэг тэмдэг болох Миша баавгаас санаа авсан нэр ажээ. Мишка баавгай хүн болгон Миша баавгайг санагдуулдаг байна. Учир нь 1970 оны сүүлээр бүгдийн номын зураач Виктор Чичиковын зурсан энэхүү Олимпийн Миша баавгай нь Орос орныг илэрхийлсэн хамгийн хөөрхөн дүрүүдийн нэг байсан юм. Хэрвээ та бүхэн санаж байгаа бол No Pagadi Animation дээр Миша баавгай халтхан гардгийг анзаарсан байх. Мишка баавгай Оросын хүрэн баавгай бөгөөд Оросын ард түмэн 16-р зууны үеэс эхлэн хүүхэлдэйн жүжиг, драмын тоглолтон дээр хүрэн баавгайг бэлэгдэл болгон дүрсэлцээр иржээ. Харин энэхүү хар баавгайны хувь тэрээр Гемлан улсын сав газраар тархсан хар баавгай ажээ. Анимашн дээр тэрээр Мишкагаас хүчтэй байдаг учрыг сонсвол бодит амьдрал дээр ч гэсэн Гемлан хар баавгай хүрэн баавгаас илүү том бийтэй гин. Гэхдээ хар баавгай Аз төвдөө бол дунд зэргийн хэмжээтэй баавгай тооцогддог гин. Бусад дөрүүдийг дурдвал дараагийн дүр бол Рози гаха. Тэрээр Маша охины хамгийн хайртай тэжээмэл амтан бөгөөд Яма нохо хоёроос ч илүү хайртай гин. Дараагийн дүр бол Машагийн хамаатны эгч болох Даша. Анимашн дээр хотод амьдардаг Даша хэмээх Машагийн хамаатан гардаг билээ. Тэд адилхан царайтай учраас хамаатан гэдэг нь ойлгомжтой байдаг ч яг хэн болгон тодорхойгүй байдаг гин. Мөн анимашн дээр Эскимо Маша хэмээх Машагийн өөр хувилбар хүртэл гарч 21-р анги дээр Маша баавгайн аав гарч 3-р анги дээр эцэг Фрост нэртэй өвлийн өвгөн гардаг байна. Эцэг Фростын хувь түүний нэрийг Хан Фростын төв нэртэй үлгэрээс санаа авчээ. Үргэлжлүүлээд Машагийн 2-р хайртай амтан бол түүний Терьер нохо ажээ. Мөн Маша баавгай 2 дээр Муурхулгын 2 хүртэл гардаг. Тэгвэл энэхүү 2 дүр нь Том Жерри 2-ын илэвлэл ажээ. Мишка баавгайн хамгийн сайн найз нь Орсын Сибирь нутгаас ирсэн судалт бар байдаг. Харин түүний дурлалт бүсгүй нь Хойд Америкийн хүрэн баавгай ажээ.
Харин оцон шувуу Адилхийн хувьд тэрээр Антарктик төвд амьдардаг. Маша анимашны анги тус бүрийн хөгжмийг Орсын хөгжмийн зохиолч Василий Богатырьев бичжээ. Маша Баба 2-ын YouTube сувг нь дэлхийн хамгийн олон үзэгчтэй цуврал анимашны сувгт ордог байна. Гэснээс Маша Баба 2 нь YouTube дээр 3 тэрбум гаруй удаа өгдсөн цорын ганц хөгжмийн бус анимашн бүтээл ажээ. Сонноос Маша нь ардын хувцас өмсөж толгоондоо альчуураа зөөсөн байдаг нь лалын шашинтай хүмүүс маш ихээр таалагддаг байна. Маша нь бяцхан хүүхдүүдийн нэгэн адил чихэр бичэн туйлын дуртай билээ. Гэтэл 33 дугаар ангитэр дэндүү их чихэр суртчилсан гэдгээрээ шүүмжлэл хүртэж байв. Машагийн тоглоомуудыг харуул ихэвчлэн зөвлөлтийн үеийн тоглоомууд байдаг. Масуко Роботын хэлбэр дизайныг харуул яг л Япон аниме охин шиг харагддаг. Урд өмнө нь Машагийн хашаанд Москва Бээжин химээх монголоор дайран өнгөрдөг вагон байсан бол дараа нь тэр бичгэн Москва Аляска болон өөрчлөгдсөн байдаг. Үнэн дээр баавгаан байшинг харуул зөвхөн хүний гараар хийсэн байшин харагддаг. Үүнээс болоод баавгаан байшинд өмнө нь хүмүүс амьдардаг байсан гэх логик байдаг ээ. Мөн сонноос баавгаан байшинг харуул хаалга гадна болон дотогшоо баруун зүүн тийш ямар чиглэл нээгддэг байна. Уран бүтээлчд дээрх зүйлсийг тайлбарлахдаа ерөнхийдөө анимашны үйл явдал чухал болохоос биш, хэр хаалга хаашаа нээгдэх, мөн байшинд хүн амьдарч байсан эсэх нь огтхон чухал биш хэмээн хэлж байжээ. Мөн баавгаан байшин нь оцон шувууны байшинтай маш төстэй боловч мөсөөр хийгдсэн гэдгээрээ л ялгаатай харагддаг. Мөн түүнчлэн байшин доторх дотоод засал нь гэсэн баавгаан байшингийн дотоод засал чимэглэлийг дуурайлгасан байдаг. Харин чоннуудын хувьд УАЗ 452 түргэн тусламжийн машин амьдардаг. Орсуудын хамгийн супер унаа болох УАЗ 452 нь 1965 онд үйлдвэрлэгдэж, өнөө хүртэл бат бөх чанараараа дэлхийн нийтийг гайхуулсаар ирсэн билээ. Тиймээс энэхүү анимашнд УАЗ 452 нь заавал гарах ёстой Орс улсын төлөөлөл юм. Анимашны эхний ангиуд дээр зөвхөн машины корпус хэсэг л гардаг байсан бол анимашны 3-р сезнээс эхлэн ундаг болгож дүрслэн эхэлжээ. Сонноос бодит байдал дээр ч гэсэн УАЗ 452 машиныг Орсын нутаг дэвсгэрт түргэн тусламжийн машин болгон ашигладаг учраас анимашнаар ч гэсэн ижилхэнээр дүрслэн энэ ажээ. Маша Баба 2 дээр олон янзын сонирхолтой орчинууд гардгийн нэг нь сар байдаг. Гэхдээ анимашн дээр сарны хувь ямар ч тогтсон хэмжээтэй байдаггүй бөгөөд заримдаа сар нь аварга томч байж болно. Аль эсвэл баавгаан шиг жижигхэн байж ч болдог. Мөн сарн дээр анх хүл тавьсан Нил Армстронгийн нэр байдаг. Эцсийн үний эрэхтэй зарим эцэг эхчүүд Маша өхөн туйлын дургүй. Учир нь түүний зан авир нь хүүхдэд муу үлгэр дуурайлал авч ирнэ. Энэ бол жинхэнэ аимшигын гихмитээр ярьсан байдаг. Магадгүй тэдгээр эцэгчүүд өөрсдийгөө Мишка Бага шиг ихээхэн зовхыг гэж айсан болов уу? Мөн бид энэ удаагийн дугаараа дижитал хөгжмийн актантай хамтран бэлтгэж байгаа гэхэд таатай байна. Хэрвээ та бүхэн өөрийн хөгжмийн боловсролтой хувь нэмрээ оруулахыг хүсвэл дижитал хөгжмийн актамид зориулаа. Бидний хэлсэн нэвтрүүлэг энэ хэрэг өндөрлөж байна. Тань таалагдсан гэдэг итгэлтэй байна. Хэрвээ та манай энэ удаагийн дугаар таалагдсан бол лайк болон коммент үлдээхээ бидний мартаарай. Амун бас хэрвээ та манай YouTube сүмгийн шинэхүү үзэгч бол манай сүмгийн subscribe болон хажуудлын хонхон дээр дарж бидний дэмжлэгээ бидгийн мартаарай. Ингэсээр та бүхэн манай бичлэгийг цагаас бүр хүлээн авч үзэх боломжтой гэдгийг хэлэхэд таатай байна. Анхааралтайсэнд баярлалаа.